За, хөөрхөн хүүхдүүд маань унтсан хойгоор гарч машиндаа байсан бялууга гүзэл зэгнээ авлаа. За, тэгээд костюм пиджак өмсөөд ширээгээ бэлдээд хайрыгаа дуудахаар гялалзаж эхэллээ. За, Хайрт маань сайхан гүн нойрондоо нойрсон унтаж байгаа бай. За, би бэр авчирсан сайхан гүзэл зэгнээрээ зүрх хийж сайхан дарсаа тавиад лаагаа асаагаад, за тэгээд бялуугаа тавьсан дараа хайрыгаа сэрээж хамтдаа энэ үеийг өнгөрөөхөөр хайр руугаа явсан байгаа. Бас зүгээргүй хайрдаа зориулж нэгэн алтан бөгж авсан байгаа. За, тэрийг хайрынхаа хундахдаа дарсанд хийж, за кинон дээр гардаг шиг хайрыгаа ваа гээд олоосоо гэж бодон хундахдаа дарсандаа шумбуулан алтан бөгжөө хийж орхилоо. За, тэгээд хундаганд дарснаасаа нэг сайхан хүртэж яваад хайрынхаа зүг хэдэн годон гээд явж өглөө доо. Сэрээрэй, сэрээрэй хайраа, хөөрхөн болоод гараад ирээрэй. Хүн ирж бид хоёрын энэ үдшийн болзоо ийм эхлэж буй. За.